Саяхан манайх шинэ хүний үлгэж авсан. Эхийн хөхний суу бол таны хүүхдэд зориулагдсан хамгийн төгс хүнс төжээл байдаг. Ер нь тэгээд ч эхийн сүг гүйцэх уураг амьд юм гэж хаач байхгүй шүү дээ. Энэ их ажилласан ихнэрээ жаахан ч гэсэн хөнгөвчлөхийн тулд түүнд илүү их тод юм болохыг хичээж байна. Наацхан ихэд шүн босоод хүүхдээ хөвөхөд бид хөвөхгүй ч гэсэн үргэлж сэтгэлээр идэм болж дэрэгдэн байх юм бол энэ гэр бүлийн хамгийн сайхан аз жаргал байх болно. Миний хувьд ч гэсэн хүүхдээ баг байхад нь эхнэрээ ажилд оруулчаад ажил дээр нь аваачаад хэд удаа хөвүүлж исэн түүхүүч байдаг. Тийм учраас манай Монголын сайхан бүсгүүчүүд ээжүүд маань аль болох хүүхдээ боломжтой бол өөрийнхөө сүүгээр хаолж агараа. А тэгээ тэрэнд нь мэдээж манай аав нар бас тусалж оролцож явах хэрэгтэй. Энэ мэтчлэн хүүхдийнхээ эрүүл мэндийн төлөө, эрүүл боожхийн төлөө аав нарын үүрэг оролцоо байх ёстой гэж би үздэг юм а. Тэгээд ихэнх сүг дэмцгээе залуусаа.